就喝的鬼。谁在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 дараа нь болгонгүй туршилт хийсний дараа дүгнэлт гэдэг нь хоёр
хүслэг байгаад байна тийм. За тийм бол энэ дээр бичих юм шиг. А тамгалаа 1 минут бичих. Өөртөө бодлыг бичнэ гэсэн үг ахна. Спиртэн дээр саваагаа үзүүлээс нь халахаар юм яах юм болоо. За бүгд ойсон баг байна уу? Утаг байна уу? Thank you.
нүлээ гэж үүч. Ахаа ярьж байна. Ахаарч та. Сүүлийн эсвэлч. За энэ тохиолдож байгаа хэрэг юм шиг. За бүх хүмүүс нүлээ бичин. За бүгдээрээ дүгнэлтээ бичиж дууснаа. За дууссан бол одоо багаараа ярилцаад нэг дүгнэлт гаргаараа багш нь цаас тарааж өгсөн байгаа. Тэрэн дээр тэрийг уншиж байгаа дүгнэлтээ нэгтгэж бичээрэй үү, тэ? Хам цаас тарааж өгсөн байгаа. Одоо юу гэж хөдлөгөө үү, тэ? За бүгдээрээ ярилцаарай. Босоод очиж байгаа хөлтөө тэрэн босож очиж байгаа хөлтөө ярилцах юм шүү дээ. Yeah.
тэгээс хоншоогоо нэг нэгээрээ дараах хүмүүсэн. Ааха. Тэгээс удааны энээр соогоо дамжин зааны тос хайрлаж байна. Заа сайхан заа байгаа даа. Заа дараач нь болтаа. Соог үзүүлэх талаас нь үлчил гомаа тойр байхаас нь. Ажлын утсан дээр ажиллаж төгтлөө.
нэрээ бичээ, хуцаанаа тэмдэглэж авах нь. Ja,
За дууссан бол багаараа ярилцаа. Дүнэлтээ бичинд мэ. Багаараа ярилцаа дүнэлтээ бичдэг хүүхдээ жоохон томоор бичээрэй за. Thank you.
нэгдүгээр аа нэгдүгээр аа.
улаан зүг чадвар нь өөр өөр байдаг. Өөр өөр байдаг. За сайн байна. За нэгдүгээр туршилтын дээр юу ойлгож авсан бэлээ? Яаж зөвлөсөн бэ? За нэг юм. Би хичээлээс ямар нэг бидний материалын шинжээр хамаарч хамаардаг. Ааха, за сайн байна. Цаашгүй хэлгэн байна уу? Би ахад энэ дээр нэмээд хэлмээр байна гэсэн юм байна уу? Баггүй юу? Бүгд ажиллана тий? За сайн байна. Бүгдээрээ тийм юм ойлгох хэрэгтэй тийм ээ. Хатуу бие, дулаан, хасан хэсгээсээ дамжаад энэ авшаа дамжаад гэсэн нэгдүгээр туршилтанд дээр байна тий? Хасан хэсгээсээ дамжаад эхний нэгдүгээр хадаа сонсон дараа хоёрдугаар хадаа сараа гуравдугаар хадаа сэ дамжиж унадсан тий дулаан маань зөөгдд юм байна тийм бол дулааны хэлээр. За тэгвэл хоёрдугаар туршилтын дээр болонгууд хэдүүлээ 2 өөр материалыг харьцуулж аа 2 өөр материалыг харьцуулж үзсэн чинь зэрэг унсан мэт яаж юм бэ? Өөр өөр дулаан дээр чаас бид нар ямар төвлөнд үсэн бэ? Материалын шинж чанараас хамаарат байгаа юм байна тийм ээ. За тэгвэл одоо гэрээ татгаа.